яасан сайхан мутагт ямар их хөвцө ягаар бид бүхэн Монгол орондоо хүн болж төрсөн юм бэ? Тэр дундаа Монгол улсаа хөгжүүлийн уриатаар TV5 телевизийн 14 дэх удаагийн оддын бисэргэн Адам өндөр үдээн үдэгч та бүхэндээ өргөд бэлэн боллоо! За X-түүцийн өнөөдөр бол хамгийн түрүүнд ирлээ. Сайхан хувцсаараа гоё жигдрээд аа тий. Наадам сайхан болж байна уу? Оо одоо сайхан л болох гэж яах шиг байна. Одоо сайхан сураг сонсвол морь уралдах болтой, бүх өрлдөх болтой, сур харах болтой. Болж өгөө л одоо бүгдийг л амжаад үзэн дээ. Тэгвэл би бодохтаа хамтлагарын багс чинь хуваах болтой юм шиг байна шүү дээ. Бид хуваагдах юм шиг байна. Тэгээ бид хэд ер нь яаж хуваагдъя доо гэж бодоод жоохон сэтгэлээр унаад ингээл байж байгаа. Одоо морь ундах хүмүүс бол нэлээд байгаа ах шүү. Тэгээ одоо оноо уяач юм. Одоо ард өмдөө албартай оноо уяач бол манай оногийн морьч одоо улсад айрагдчихээс өөрөө хар багасаа бас нэг морь унасан. Тийм болохоор одоо энэ залуучууд унах байлгүй дээ. Баясаа ер нь хэрв. Жинхэнэ морийг хашаадаг хүн ч одоо энэ чирч. Тэр өөрийгөө сойцоож байгаа тэр нь энэ жил унах гэж байна. Яг одоо унах нас мөн үү? Яг бай, тэгээ болондоо. Яг л одоо л насан дээр үү байгаан болов гэж бодоод байна. Ер нь бол баясаа морноос айхгүй морь баясаагаас л айна шүү дээ. Танайхан ер нь жоохон оюунлаг хүмүүс байгаа гэсэн дээ. Одоо яах вэ? Оюунлаг бол яг оюунаасаа төрч гисэн амрааж, тархи амрааж энэ хүмүүсийг харъя гэсэн. Өнөөдөр нэг өдөр ч номомо тавья, нэг тархи амраагаад энэ наадам хүмүүсийг үзье харья. Нэг харсан чинь наадам болцсон байж тээ тамины. Энд чи одоо нэг мэдсэн чинь наадам болцсон байна. Нэг номын сангаас гарч нэг салхи авъя. Агаар амьсгалъя. Тэгээд энэ хүмүүсийг хар тархи амрааид гэж ирсэн багхгүй гол нь тий. А одоо энэ бидний тархиг амраагч нар одоо энэ ирж байна. Усууд. Эдгээр нь бидний стрессийг тайлж бархан уугүй юу? Би таныг харин жоохон яс жижигтэй болохоор. Эй гуй би чи яс томтой шүү дээ. Тий, өндөр нам л нэг жаах. Чи одоо бүгд яс. Ийм их ястаа өнөө чи одоо тий. Тий. Бархууг бол хинч бархуу гэдэг байгаа шүү дээ. Энд бол одоо барх хүмүүс байгаа ах уу? Ай өөр гарахаа барахгүй. Тэр одлаа үгээ, одлаа үгээ. Тэр үгэндээ бүр одоо орогцсон шүү дээ. За. Би хичнээн төрлийн дээлтэй юм бэ? Одоо ингээд наатамд өмсдөг тийм. Шил энийг хоёр талаараа өмснө. Хотлоо хотлоо. Тийм байх. Энэ нэг нь юу? Борооны цуг байхгүй. Аа, энэ та наваа яж тийм. Энэ гүрээс ингээд тахилгаар та бас. Энэ чиг өдөөс хойш та би ингээд юу явах юм бол энийг цамц олгоод однод юп хэрэгтэй бол дотлоо өгч. Хотлоо хотлоо. Би зэхэр болоод яах юм. 3 4 дээлээд шүү дээ. Нэг дээл байхгүй. Би энийг шүү дээ 16 жилийн нэг хийлгэсэн шүү дээ. Нэрээ. 16 жилийн өн хийлгэсэн байхгүй юу? Би хийлгэсэн. Одоо эн чинь бол нөө нэг Чиндод болсон Солид киноч нь олон улсын фестивалд орсон шүү дээ. Тэгэхэд бас Монгол улсаа төлөөлж байгаа юм чинь ингээд нэг шинэ дээл авъя гэд бас тэгээд амжилттай оролцсон. Одоо энэ дээлтэй холбоотой юм болов уу шүү дээ. Одоо яг дундаас нь сонссон юм болов уу ингээд Ямар бол нэг гурван дэлтгэв. Яаж тийж гурав дахь зэрэг байгаа ч тийм хамгийн анхныхын тэр бор үүдэн хуран дээл واخхой. Одноотой суучаад анхны цагаан сар магаас сар бас нэг дээл байхгүй байлаа шүү дээ. Одоо суух дээлгүйсэн. Бор үүдэн хуран дээл нэг чамдаал байлаа шүү дээ гэж. Гүй нэг шарт ороо. Нэг шарт ордоо. Одоо тэгээ яасан. Тэгээ тэрнээс хойш нөгөө бид нар ч нэг юу явсан шүү дээ. Өөр Монголд очиж нэг цагаан сарын бичлэгт ороход тийм. Монголынхаа дээлийг өгөөч чи одоо. Тэр чинь ари дөрөвч. Манай хэр хоцтой өрнөс нь тоглолтын дээр байхгүй болчих чи эднийд байт. Ийм л одоо дөрөвд хэлтэй байхгүй юу та. А өнөөдрийн одоо наад за гутлаа ярья за гутлаа ярья. Одоо нэг хоёр л байгаа. Яа, малгай бол одоо чи яах гэж авчлаа үзлээ тэгээд. Малгай гав яа. Газарц. Орох юм бол барилт чинь. Гэхдээ сайн нэг жоохон хамрандаа тоглож байгаад хамрандаа асуудалтай болсон. Тэгээд барилтахгүй бах. Тэгээд сур харах бах. Орох юм бол шагаа харуул нас. Шагаа сум тавьж л байсан бас ордон. За сайхан наадаж байна уу. За наадам одоо эхлэх гээд хүмүүсээ хүлээж авах шиг тий.
За тэгж чинь энэ жилийн тэгээ тави наадам их өргөн дэлгэр болох нэг тодорхой сайхан байна. Хүмүүс одоо их эрт ирцгэж байна шүү дээ. Таах ирцгэж байна. Одоо тэгээ цуглаж байна. Манайха одоо энэгээр цуглаа л гэж байна. Танах ч одоо тэгээ зарим хүмүүс одоо дийл ховцтойгоо ирчээд байх те. Их хашиг хандчих шиг байна шүү дээ. Олон жил одоо ирсэн гэсэндээ энэ халуун ховцсноор комороо энэ герт байж байна. Одоо тэгээ эхлэхээр нүмсээ сайхан. Задган задга дээлэн дээлэн амсэл баярлж байна. Аврага таналаа одоо микрофоны шилжүүлээч гэж хөсөлтийн дагав тий. За тэгээд энэ жил бол бас барилдээ л гэж бодож байна. Тий тэгээд бүхэн багт бүгдээр тий бүх л барилдан доо тэгээд ер нь бол жил жилийн наадам бисрийн наадам сайхан болж байгаа. Сүүлийн 2-3 жил бол бүр өнгөтэй сайхан байгаа шүү дээ тий. Тэгээд энэ сонгонд хайрхны өвөр дэнж дээр өнөөдөр бол сэрвэр салхитай сайхан өдөр байна. Тэгээд баяртай байна. Ямарсан цагаа барьж ирсэн. Одоо тэгээд уран бүтээлчд маань цуглаж байна. Ингэсгээд л утсаа өмсөд наадамдаа орондоо. Тэгээд бүхэн үед гэвэл ер нь найз нөхөд маань одоо зодгоо тайлаач, залуучуудаа зай тавьж өгөөч гэж байгаа юм аа. Тэгээд бас нэг уран бүтээлч хүн байна. Дээрээс нь бас эсрэг наадмаа өнгөлээд бас нэг эр хүн байна. Дотроо нэг дархалч санаатай сууж энэ да. Тий. За манай төмөн үлцээ дууч маань ирж байна. За сайн байна уу? Сайхан наадж байна уу? Сайхан наадж байна уу? За энэ жил одоо манайхан одоо баян годдын эсрэгт ордог одоо уран бүтээлчд маань бүгдээрээ хамгийн түрүүнд сайхан ингийн ууц дээрж байна. Зарим хүмүүс бол шууд хувцтайгаар ирдэг юм байна. Наад чи ингээд шууд ирэл хат ингээд халуун. За ингээд авцсан юм жин л да. Наад маяг эхлэнгүүт гоё хувцаа өмсөд хүндэтгэхэд 3 жил дараалал орж чадаагүй. Хүндэтгэлтгэн дэ эсвэл гадагш байгаа эсвэл хөдөө харна гэхээр явцсан байж таарсан. Энэ жил бол заавал оролцсон гэж бодоод ингээд идэвхтэй ирт хийлээ. Нэвтрүүлгийн ивэнт идэвхтэйч. Хавин амьдралыг эрхэмлэгч Монрай таах. Монгол Улсын Хөгжлөөрэтэй ТВ тавцыг Монголын төд ёсны баяр наадмыг тохиолдуулад Монголын урлаг соёл спортын алдартнуудыг нэгэн дор цуглуулж оддын эсрэг наадам гэсэн одоо нэгэн дор оддын эсрэг наадам тухай байгуулад 14 жил болж байна. Оддын эсрэг наадмыг зарим нэгсэд жилээс жилд нэмэгдэж өсөлтөөнтэй болж чанаржиж жил тойрон яригддаг Монголын ард түмэн баяр наадмаараа тэсэн ядан хүлээдэг үндэсний контент болжээ. Юуны өмнө жилийн жилд оддын эсрэг наадмыг зорин ирсэн, энэ удаа ч гэсэн зорин ирсэн нийт уран бүтээлчдээ баярлаа гэж хэлье. Мөн энэ удаагийн оддын эсрэг наадмыг хамтран зохион байгуулж байгаа ивент гэж байгаа байгууллагуудаа талархлаа гэж хэлье. Энэ жилийн онцлогтой сайн хэлбэл энэ жил оролцож уран бүтээлчд маань 6 асарч 6 баг багтж шижиг явах томилцоо өсөлтнээ. Ингээд оддын эсрэг наадам 2019 албан ёсоор эхэлж байна. Эхэн та бүхэн гэр бариараа эзлэн байж, элбэг хурдаараа гэрлэгэн байж, эрхийн мэг нэрээ төрөнд нээж, энэ сайхан дэмжиг хотойтол сайхан наадаараа оддын эсрэг наадам 2019 эхэлж байна. Бүгдээ Монгол Улсын Сэтгэл зүйн ажилтан Монгол Улсын гавьяа жүжигч болорма оюума телеграма буюу урамга таавхны юм хүнд тимри огтын амноо бид хорон цоглосон таавхнтэй энэ сайхан өдрийн халам мэндийг хүргэе таавхан байна сайхан надж байна уу бүгдээ сайхан надаарэ ингээд өөрсдийнхөө бүтээлээс Монгол ардын олон сайхан дуунуудыг таавхнтэй хүргэе
жоохон нэг наадам чинь ирсэн байгаа. Энэ хүн бол хин бэ гэвэл Батэнэрл. Батэнэрлийг тайлна тав хүний өмнө хөдөлгөөрий. За хаана байна манай Батэнэрл? Хаад дайдгар ирээ манай хүн. За сайн уу Батэнэрлээ? Сайн. Сайхан зүсэж байна уу? Сайхан зүсэж байна уу? Олон дутдаг уу? Оо тамхан сайхан даа хөө. Юу хэдвэр ингэвэл? Хэдвэр ээ? За. Математик шинэлт дээр гэсэн. За, үгүй эрис. Туу бишмө. Монгол дээр гэсэн. Оо, анда эрис эриссэн. Сайхан таа шүү. За, миний хөрхөндөө хүрлцэн ирсэн наадамч болон ахын дүү сургууль бүтээлч дэн чотоотл наадах гэж ирсэн. Үзэгч юм нь өөрийнхөө дуу хоороо өгдөө. За. Сүмэн мэргэн бүхэн бүхэн хүчтэй барин хурдан сайхан надад тааж байна уу. Аби ай тугара татнда ай тугара ихэд чуя. Мэдхэн дат
наадамжит минь э одоо бүгдээрээ асраа сонгоё суулъя тэгээд хурдан морины 6 насаар өнөөдөр ТВ Топ-ийн хамт олон асар барьсан юм байна тэгээд бид руу ирсэн хамгийн олон медаль авсан асар нь тэр хүү шилжин явах алтан сумын эзэн болох юм аа за ингээд дараагийн наснаас эхлээд суулгаа суулцгаая манай оддын мэсрэг наадам одоо 14 дэх жилдээ зохион байгуулагдж байгаа. Тэгэд ер нь хэдэн удаад нь ирж ирсэн санагдчихлаа. За би нэг одоо энэ дөрөв юм болов энэ жилдээ дөрөв үл юм шиг байна. Мартагдахааргүй ямар наадам болж исэн бэ? А тэрэлд авчаасаа тэрэл одоо жилийн боёо барилтаад би боёог одоо нүгэлтэд дэмжиэд одоо нутгийн юм гээд дэмжиэд байсан чинь өнөөх нь ойжод өгсөн. Тэгээ би баг гондоо тэр чигтээ яваад өгсөн шүү дээ. Энэ наадмыг үжихгүй гэдэг. Энэ наадмаар би яах юм одоо гэдэг. Тий ба баг тэгсэн шүү дээ. Боё гэдэг нэг юм нүдэн дээр очиод өгч байгаа юм да. Тэгээ явсан. Сайхан наад чинь оо. Чи юу болоо явчихв. Сайхан наад ч байна. Бичлэг болоод явчихлаа да. Бичлэг болоо явчихв. За. За хитгчэлдээ одоо оддын бисрэг наадмд ирчээ. Үе одоо мэдхгүй одоо хит болж байгаа юм да. Сүүлийн хэдэн жил ер нь тасрахгүй л орж байгаа. Ягаад гэвэл энэ урлагийнхаа тага удаан уулзааг уулзсуутаа нэг уулзчих бас нэг салхинд гарчих энэ бол их сайхан наадам болдгий бас нэг том том бөхчүүд өрлөхгүй ч гэсэн бас нэг хоорондоо үзчих нь хоорондоо морь уралдчих нь бас мич бас чагаа наслаад бас анхны бүгд одоо мунд тогтом алтан медаль авлаа шүү дээ энэ наадам бас тээ шагаан дээр нодлоо авс тээ мэдхгүй одоо наадмын захиргаа юу юм ямар ч юм ингээд наадмын захиргаа энэ гэх бисрэг наадмын захиргаа энэ гэж яг одоохондоо ингэж наадам эхлэх гэж байна тэнд одоо эрэгтэйчүүд чинь 93 гэдэг болохоор эрчүүд л их ажилтаа байх шиг үстэ бид нар бол яг ингэдэг тавхтай эдэний ард дээр тий эрчүүд голцоо тийш их завгуулах шиг байна эмэгтэйчүүд чинь нөгөө юу харваа нэг орж ирж байгаа юм за тэгэл баг болчтой үстэ ТВ 5-ын бас хоёр зохион байгуулж байгаа юм байна асар асараараа уралдан тэмцэлтэн гэдэг бол их сайхан зөв сайхан санаа гаргасан байна. Өнөөдрийн хүч төхөний барилдааны тайлбарыг мөнх эрдэнэ үе мөөжиг тайлбарлана. Бүхий
За шага харвн, сур харвн, морь уралтан, бүх барилтан. Дөрвөн дөрвөөр бид хүн уралтан гэмцэх болно. За. А Эренбин дагуу тэгээ гавьяатууд ихэл суудаад. Татрах боёо. Нарын хөө бацаахан. Арах. А нэг гэр бүлийн уран бүтээчдийг болоод нэг асарт оруулах юм шүү. Найдан дурч. Билгээ. А тэгийг их шууд ашиг ахтай нэг юу орчих шүү, тэ. За, хоёумаа суулсан уу? За, за. За, за суулсан уу? За, тэгээ ингээ манаха. А хаамын. Оо, за. За, таагийнхан. Оцсайхаа. Шүлэн. За, шүлэн боо яхтар очороо. Хязаалан. За, давс. Хоёр говьяатыг багвалж байгаа юм байна. Хязаалан. За, хязаалан. За, хязаалан мототрах төр ирээ. Соёлон. Соёлон наран хүүдэр хүрэл ирээ. Их нас. Оо. Хот мой мөн хот нас гэсэн байна. За, бодромгой говьяат. Соёлон. За, сайхан хямартай. Хүлэгдэ. Юуи. Юуи. Дуучин идэрч авах юм уу? Их нас. За, шүдлэн. Ханжтын онон ах дээр очно уу? За, одоо ингээд азрагнууд хураагаараа өөрийнхөө ижил сүргийг. Соёлонгийн азраг, даагны азраг, их насны азраг бүх одоо. Бояха. Хачи юу дээ? Шүдлэн. Шүдлэн. За, шүдлэн боо яах дээр. Оноо ах бас шүдлэн үү? За. За, асар асартаа суучих. Таг. Шүдлэн. Хязаалан. Соёлон. Их нас. За, харин наадамч та. Асар асартаа суусан уу? Бодромгой соёл юм уу? За, оюун дээр их шүдлэн. Одноо их шүдлэн. Гавьяа тоотар дүүссэн байдаа соёлон баг нэрсэн. Заатай гэрч дуу байгаа юм байна. Манай маац хамтгийн уран бүтээлч байгаа юм байна. За, их насны алтхоон баян мөн намсраа норов, нюансын бариго, итгэж авсан хэлтэрний усуд байна. Хадрахамд найдан дурч, шигоер, имстрэцийн билгээ, чинүйн задуу уран бүтээлч бас суулсан байна. За, дааганд бацаахан тэргүүтээ усуд. Оо, чотон жимчи тааг байсан юм аа. За, шүлтэн болоод одоо энэ цагийн илгүү гарьяа тоцоод байна. Хатгар шүлтэн юм уу? За, шинийн бояа, зод боосон, онон амар. Морины хүүхдэд алтан гэрэл гэж бодцтой та нарыг. Алтан гэж бас модог бүтэн юм шүү дээ. Одоо уралдах юм баха. За, яах вэ? Юу яах вэ? Хязаалт нь. Ээ, авьяа тийцээ их тэгүүлээ. Үйе, наста хамтоо тэрвээ түгүй үлтэн сөөчээ. Зай, хавиат өчмөө соёолын дээр мөн сөөч байдаг шоу юрээ сөөч. Үхийн барьтаа наа эхчүүдий, нэгийн дамаа. Get it done.
байхгүй. Одоо байх гэхгүй. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч 100% байгалийн гаралтай Lime Cola. Монгол хүний ярьсанд тусгайлан зориулв. Crystal Skin. Монгол сүвээр дэлхийг ундаална. Сүв хөвцөт компани. Цэвэр жимсний амт TB Pops. Амтлаад үз. Хамгийн амттай Estimo. TV5 телевизээ зохион байгуулдаг Оддын бэсрэг наадмын үндэсний бүх юм барилдаанд барилд хөгчөөд баяр наадмын талбайд орж ирж наадмын голондоо мөн төлөө зүүдэж байна. Энэ удаагийн 14 дэх жилдээ зохион байгуулж буй Лив Дондын зохион байгуулж Оддын бэсрэг наадмын үндэсний бүх юм барилдаанд хэлхэд болсон байна. Тэр энэ дэлхийд бол Монголын үндэсний бүхэн холбоотой хамтарч ажиллаж байгаа. За Монгол улсын зан өсгөөрөөр Монголын бүхэл бүрийн гарч ирсэн байна. Одны бүсрэг наадам барууд үсгийн баримтч төрүүлж үзүүлсээр эхэлсэн. За энэ дэлхийд тэр Монгол Монгол улсын соёлын төрөлийн ажилт өрөөлийн театрын хүчин хатан шага Монгол улсын соёлын төрөлийн ажилтан дуучин отгоон баян мөнх Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин гэрэл чулуу Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Наранхуу Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Найдан Дорж Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Мөрөөдлийн театрын жүжигчин Амбаяр Ямар амьдрэлтэй байна. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин Оноогийн нөхөр Эдэр Замхлан Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин зүжигч дуу оруулагч Эрдэнэ Баяр буюу Дэндэв. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Жайма. За. Баатартагчны зүжигч За Манахаруу Тагтаа. Баатартагчны зүжигч Төмөрөө. Баатартагчны зүжигч Жанчоо. За энэхүү энэ удаг одоо бисэрэг наадам үндэсний бүхэл Өдсөрөг өрдөж байгаа нийт сайхан уран бүтээч бүгдөөдөө. За бүгдээрэнд нь амжилт төсөө. За та бүхнийг асарлуугаа асар ард цэцэртэй суухыг хүсэе. За тэгээд амлсан амын дагуу шууд баримтаа мань хэлнэ. Нэвтрүүлгийн ивент итгэлж 50 амьдралыг эрхэмлэгч Монрай даатгав. Арих хүндэт наадамчдаа, арих хүндэт оддын бэсрэг наадамдар усаж байгаа арих хүндэт зочдоо. Үндэсний бүхийн барилдааны оруулын даваа хэлдээ. За үндэсний бүхийн барилдааны зүүн талын тэргүүн магна, Дүвэнтийн өндөр ширээ цолын хэрэгэд үг. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин намсан оруулын цолыг Ерөөлч багтаа сүхэ цалын дуудлал хэн болсон байна. Малгай гамсан сүхэлд малгай гамсан. Малгай жижигдэн гэдэг шиг. Баруун талын засуудууд сонсоо. Өхийг амдыя. Үрээн өрхэт Монгол улсын ардын хувьсгалын яруу алдарт ирэнгэн амжидын ой тэри тау тэлвизээ сухон байгуулдаг оддын эвэсрэг наадмын арван дөрвөн жидын ой Хүчит бүхийн баяр цэнгэл наадмын зүүн талын тэргүү магнат Төвөө аймгийн өндөр
ширээд сумын харьяад Монгол улсын соёлын тэргүүний ажилтан даян авраг олноос онцгойс хүртэл төрсөн хүчтэй тэнхээтэй харж ажиглаад байх юм бол хар хүмсгээр хамаг олон түмнийхээ хайр хүндэтгэлийг аялуу сайхан хоолоогоор алтан сонрын мэдээсэн соёлын тэргүүний ажилтан дуучин намсрэн рүү Энэ их баяр цэнгэл наадмын баруун талын зүгүүрт байгаа Хошин урлагийн хөгжөөн мэсэх оюустай Мандан батрахын ирвэлтэй Маад сомлгийн голуу жижигчин сүхулдийг амлан авч Олон түмэн наадамждий хаан өмнө Урам мэхийг урулдуулан Хүчийг үзэн барилдыг вэ Монгол улсын соёлын тэргүүний ажилтан том санаат хочод хинти аймгийн альс мөлөө нарвын сумын харьяад алтан шагаа За одоо яах вэ? За одоо эдрийг би авсан шүү дээ. За. Зум яах вэ? За. Атын шага анаж гүрт байгаа. Танаж гүрт байгаа. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан экстүүц бардагсны хүргэн онгийн нөхөр. Дуучин нийтийн дуусны холбооны гишүү. Хинтэй амиг үлөө. Өрөнгөөмгийн харьяат. Дуучин анх Ихтийн тухай дуудуулж хийд болж одны өмнө гарч ирсэн хоёр жилийн өмнө их нэртэйгээ хамт орлон дутаар тавдан дугуйтыг амирсэн эдэр жавгалан амлан авч одон дөмри өмнө урм мэхийг урлдуулан барьж хүчийг үзийгэрэй Эрхэм бид наадамчтай ТВ төвлөөс сэргэлэн явуулж байгаа Оддын битлэг наадмын 14 дэхшилдээ зохион байгуулж байгаа хүчдөхийн барилдааны бүх хөгчүүд уучраа бүгдээгээ залган барилдахад бэлэн болсон байна. За Алтан шага уучраа бүхөө танихгүй явна. Дуд идвэ штэ Алтан шага. За намсраа нороо маа сонтлоо. Продакшн жүжигч юм сөхөөтэй таарсан. За Хөмсгөл аймгийн Харьяат Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Отгоо Баян Мөнх. За дуучин зүжигчин Эрдэнэ Баяр уу Дэндвиг авлаа авсан. За хитэ татсан дуучин. За дуучин Баян Мөнх. Зүжигчин дуучин Эрдэнэ Баярыг амлаж авсан. За Эрдэнэ Баяр бол одоо төв цэнгэлд хөрөөлөнгийн дараагийн ногоон дэвжэн дээр Монгол улсын гавья тамирчин дарахан авар өсхөөртэй бас нэгэн даваан таарч Монгол бүхийн төлөг ногоон дэвжэнэ төвсөнгөд хөрөөлөнд бас гарч өрлдөж байсан гэдгийг нь бол бас киногаар нь дамжуулаж Монголын ард хүмүүс бол бас мэдсэн. За Алтан шага манай шага бол ингээд өөрийнхөө ингээд баруун тал руу за. За олд түмний өмс хаа аа яа аа. За мөх төнгэрийн хүчин дөрөө
киноны хасрын дүрсгэл эдрээ минь эдрээ минь үйлээд явах үтэ оноо минь ийм л юм боллоо. Сая бол батаараа унтсан гэдээ өөрөө хөгчөж байгаа юм биш үү? Тэ өөрөө хөгжөж байгаа мөр олон том харсан шүү дээ батаараа унсан. Нуруу мурууга гимтээгээд явах уу гэдээ бас. Тэ за. За алтан шага нэг даваа төгтөрлөө. Эдэр жавхланд балгааг нөгөөд бушуухан суулгахгүй бол жоох ичлэлттэй байгаа шүү. За Хөвсгөл аймгийн Мөрөн сумын харьяат Мөрөөдийн театрын жүжигчин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан алтан шага нэг давлаа. За Хинтэй аймгийн Нориулын сумын харьяат. За бүхний борцгоо одоо наадамч болондоо давсан бүх манаас хишигд үгэн. За талбайд барилдаж байгаа хоёр бүхний барилд хоёр одоо барилдаан дөрвөн бүхний барилдаан бол бас нэлээ сонирхолтой болондоо. За Отхон Баян Мөнх Эрдэнэ Баяр хоёр болол их барилдаа үзүүлэх болов. За хоёу дэ идэв гэснээр цэцтэй. За мад хордогчны жүжигчин Сүхөлт болоод одоо Дархан Аврог Намсраа Норвиг нэгийн даваанд олон төмний өмнө зүлэг ногоон дивжэн дээр хаг сэтэж энхүү барилдааны таавар оноог бодлуулах тийм үндэслэл бол байхгүй. Ай гарэцэн дотоодсон. Хоёр мартад өссөн сөөсөө хариулсан. За тэгнэ тэгнэ. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Эрдэнэ Баяр Отхон Баян Мөнхөр нэг давлаа. Тэ, арахгүй л одоо Эрдэнэ Баяр улсад ачин болохоо 5 даваа дутсан хүний нэг яалтчихгүй юм уу? Бас төв цэнгэлдгээд өгс хоёр аврагын та нэгийн даваанд бас бас аманд нь очиж бас биднүүсээ бодвол сайхан төв цэнгэлдгээд барилж ирсэн хүн шал хондоо байна. За Отхон Баян Мөнх тааврт байсан юм да. Энд ер нь одоо манай харьж байгаа авраг дөө. За одоо үндэсний бүхний барилдааны үргэлжлэлд Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин гэрэл чулуун жүжигчин алтан гэрэлийг амлсан гараая. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Нарынхүү дуучин Дүүнхэр Живийг амлсан гарч өрөлдөөрэй. Жүжигчин алтан гэрэл гараарэ. За жүжигчин алтан гэрэл унаарэ. Унаарэг нь гараарэ. Дүүнхэр Жив Нарынхүүд гарч унаарэ. Ээ та тийх баха. Яг л гот татаад хайчж байгаа. За. Даяа бүр авсараа даруу. За дэвэн шава сайхантай. Харцаг шонхрын дэвэлтэд. Уран гараа дэвэтэй сайхан сайхан бөхөө. Арахгүй бисрэг наадмын би маань бас чимэг бөхчүүдийн. За даяа авраг маань бол яалчгүй бас таавард бичигдэж байгаа олон жил босоо байгаа. Авраг минь олон жил биднийг баярлуулж явдаг юм шүү дээ. За сайхан над чинь үү? Ага сайхан над чинь үү? Тэгээ шагаар биш ээ. Сур арвагаар орол. Сур арвагаар орол чинь тээ. Өмнө нь хичээлжсэн үү? Үзчихсэн үү? Сур арваа. Зүгээр л ганц нэг л харуулж үзчихсэн болохоос зүгээр. Арай чадах юм тэр юм шиг санагдаад байна. Арай хааггүй л үү? Мөр хүн чадахгүй. Тэгээд бүхэр л чадахгүй ч гэдэг үлдсэн сур тээ. За зодмод ах юм. Танаа одоо юм багч юу нэг гоё хүчрхэг баг байна шүү дээ. Тал тал яг одоо авьяас чадвартай мундаг мундаг хүмүүс байна шүү дээ. Та бол морой уншиж гэж байгаа. За ямар ч байсан энэ жилийн бас энэ 14 дуутагийн зохион байгуулж байгаа наадам бол шинэ наадам бол бас онцлогтой болж байна. Асар асараараа одоо тэгэл тийм ээ. Атрагаас ихлэ даа хөтлөлтөө ингээд багууд ингээд хуваарцсангээс ууж нэлийн өрсөлдөөнтэй мундаг сайхан наадам болж байна. Манай багийн хувьд л бас их ихтгэл найдвар тавьж байна бас. Тэгээд дээгүүр гарч ирэх болов уу гэж бодож байна. Миний хувьд бол одоо бага төлөөлөл мор үйч манайхаас 3 мор яваа. Мори харуу. Мори арсарс. Манайхаас 3 мор яваа. Би шар галдсан мори ихнаас яваа да. Тэгээд гоё чи нэг шар хээр. За бастал нэг цавдэрлүүлсэн юм 3 ад манайхаас сөдлөн багаас уралднаа. Фофо перод очсон. Сонгодох доочин дүнхэрч өө. Аа за. Уналт дэвэм юу бас өөрийнхөө мэрэгчтэй холбоотой бас их тийм сонгодох дэвэтэй. За. Алтан гэрэл гэрэл чулуу. За гэрэл чулуу юм би дага алтан гэрэлийг амлаж авсан. Оо ядах юмгүй ерөөсөө. Урам байна, урам байна ерөөсөө. Сэрвэ хэрцэн дээрээс ганцхан өсгөөдөд явуулчихлаа.
гармар барихгүй тонгойд гэж таатан гэрлээ. За соёлын асрыг бүх гэрэл чулууныг даваад том торлоо. За соёлын асрынхан сайхан дэмжээд өгөөрэй. За өөрсдийнхөө бүхчүүдийг. За манай соёлын асрынхан болоод тийч их сайхан олны танил хайртай сайхан уран бүтээлч суусан сайхан асар байна. Скинд очиж шүү. Яс мар ууж байгаа. Юм бодож яах нуур гацсан. Зохон бодож яах нуур гацсан. Тэр нь одоо далтын гэрлээс юм харахгүй байсан юм байна те. Оо яг вагигаас юм харж байгаа сайн гэхдээ юу яачлаа л та. Бүхэн бүтэн өвсөнд гэдэг шүү дээ. Тэгээд яг бэлтгэлтэй байсан гэхдээ гар гээд гаргаад яах вэ тэгэл. Сайн. Тэгээд унчлаа та хамуу дүү. Яг унчлаа гэж хэлэх гээд үйлчих гээд. За анаах одоо яг чи барилдах чинь гэсэн шүү дээ. А барилдах чинь гэсэн үү? Яасан? Барилдах чинь гэсэн үү? Харин тийм ээ. Гэлтэй байна уу? Өө айгаад юу гэсэн хөх мөх чи юм сонсгоо байж л. Тий одоо хинтэй хам гамбай ирсэн юм байна. Гамбайтай юм байна. Тий. Яахаар байна? Юу бадчаар байна уу? За яах вэ? Мэр биш юм ах хэд нэг агсаар байгаа. Вэ гоо загнахгүй. Зүгээр уур ухаан бодно да. Бас нэг тий. Манай хамтлагаас одоо өөр өөр багт орцсон байгаа. Тэгээд одоо дүнхэр барилдаж чинь манай. Тэгээ гурвын даваанд барилж чинь бас яг хамтлагийн дуу чинь болохоор бас сэтгэл зовоод байна. Баг өөрчлөсөн. Тэ, давчаасаад гэж үгэж бодчих штэ, тэ. Оо хамтлагууд ерөөсөө өөр өөр багт байгаа барилдсан. Яа тэгээ одоо энэ ч байж байгаа гавьяатууд алдартан буутай зэрэгцээ сууж байна. Их баяртай байна. Тэгээ наадмын хэсэг сайхан болж байна. За барицээ барицтай зогсоо хэдэг үсээ чангал. За дүүнхэрч ууйгч бүр тооцоолоогүй авсан болтой та бараа дарахгүй. Бас тийм тооцоол байхааргүй орж ирж өгч шүү байх. За эдэг үс за хөлийн цэцэр за Монгол улсын за өсгөө явахаар байгаа. За тэгээ хөлийн цэцэс одоо очиж эдэг үстэй барьсан болоо. За барьтан дээр бид нэр том яриа болдгоо ба. Хөлийн цэцэг том яриа болдгоо шүү дээ барьтсан дээр. За манай хөдөлгөөний цэцэнд барь сонгуулна гэж маш том юм болдгоо шүү дээ. За. Амнах ам боёх хоёр ам гарсан байна. Жижиг том хоёр сониогонд ам гараад ирсэн. Энд дөрөв барилт ёстой үзүү шүү дээ юм бол. А? Боёх чинь энэ талтаа гарна. Баруун да. А. Боёх ам чинь жанчу биз дээ. Жанчу энэ талтаа гар. Яруусо унах хоёр нэг дороо зогсдгоо шүү дээ. Эсрэг талаараа зогсдгоо. За. Энэ хоёрын бүгс. Энэ гоё ам аа. За баруун талын баруун талын нэргүй мөгнөд Монгол. За нарынхуу манай соёлын асрын бүх дүү. Саяла асар бүхнийг даваатай байгаа. Наранхууга дэмжиж байж ажиллаж байна. Анаа ахын дэвэн шаваа бол их тийм гоё. Их тийм гоё. Нэг тийм гоё. За. Энэ барилтахгүй инегээд байна шүү дээ гамбач. Инээ төрөөд ирэх нэг нэ. Би хийнийг хараад инээ төрөөд. Энэ ястаа үзүү шүү дээ. Бара камбага За Анаах уучраа бүхөө За цаан боёх жанчин хоёр бол За сэрвэ барьцтай Манай боёх бол барилцж гараа гой тийм эвсэлтэй Ер нь хөдөлгөөний хурдтай За жанчин бол аа энэ хоёс зогсоо ямар хурдтай орж ирв За одоо олноо олноо цахилгаа гоно гэж алдарсан. За гамбаа мар бол олноо сүүр гамбаа гэж алдарсан. За. Харахгүй харахгүй олон олон жилийн өмнөх энэ хоёрыг бас
тэ юм би. За энэ яг энэ сүүтэр сүүтэр өөдний цаг урнаар ороод ирэхээр нэг засвар гарч ир зогсчиход байгаа юм. Чимээгүй. Бачи дөнгөж залгоод ядарч штэ энэ гамбач нь. За тэр цаатлын чанчуу гэж нөхөр бодвол хөл рүү их орох магадлалтай. Чанчуу юм сонсохгүй барилдэ шүү. Манай чанчуу ч жоохон дүлий юм байгаа юм. Чанчуу гэдэг нэрийг хэлээд ойлгодгүй шүү дээ. Дүлий. Таг дүлий. Үндэсний бүх олимп дарангууд нөгөө бөмбөрцгийн бүх одоо бүх юмыг л хэрэлтэй. Үндэсний бүх юм хийн. Баяр мазаа сагайла. Сайн бэрэлдэр сайн бүх болоорой. За энэ хоёр маань Бояах, Анаа хоёр маань тэржид. Тэр жилийн одоо. За манай гамбаа бол хийсэн амндаа хүрдэг яг ярьснараа дууссан байна. Бояаха, айрыг уугаараа борцоо аваарай. Гамбаа жанчуу энчээс ирж борцоо айрыг та нар бол хэрэггүй, хэрэггүй унтсан шүү дээ, хэрэггүй. Асар асарынхаа борцоо айргийг уу. За анаах маань тэр жил одоо энэ дөвөн хааны сүдэр тохиолсон наадам дээр гамбатаргаа нэг таарснаас хойш дахиж барилдаагүй сайн таарлаа. За. Ай. Аа цацаа цалигатай л да манаа. Манаа олоо цацаа цалигатай яа. За жам төмөрөө хоёр. За манаа жамаа бол бас Power Bolt-ийг хичээлдэг. Хэдэн сайхан дооч уран бүтээлч гэсэн. Энэ төмрөгийн асрынхаа төмрөө дээр ингэж их адра таших хэрэг байна уу? Наран хүүгээл явс дэрсүүд. Аа, юмыг яаж битгэв? Бүхэн бүдүүн өвсөд хэрэг юм яаж битгэв? Миний төв жамаага дагуулсан нэгэн бүдүүн өвстэй газар л очиод хараа. Ой, энэ төмөрөө чи ерөөсө тактикгүй хөдөлдөг юм байна хоёо. Ой, төмөрөө! Саяны багийнхын энэ төмөрөө дээр димитэй гэж багтсан. Тэнцгийн өрөөс ганцхан гутаатаар харилцлаа. Соёлын асрын хүмүүс шал дими ямар адаг дэснийг одоо ойлгож байгаа. За. Төмрөө зүгээрээ цаана сур харваа байгаа шүү. Байгаа шүү. За. Санаа хүү төгсөж хоёрыг барьж доташ хийж байна. Түүх татара зодогчсон одоо дараагийн гэрсэн гэх юм. За. За дараа. За дараа чи бүгчүүд. За тэгнэ ингэ таавар өвдөг байсан юм да. Дөрийн театрын гарьяад Нён Самтлгийн дуучин Папа бүрээд учраас дүмхэрж өв. За энэ жилийн бүхний тааврыг өвтгэж наран хөөг. Олны төмөн, олон төмний өмнө авч хэллээ лээ. Гэхдээ мөн наран хөөг нь бүхнүүдийн шуугуулж унах юм аа гэсэн юм. Ер нь шуугаан тань байна.
Тэр асрын хитэн гавьд бүсгүүчүүдүүд шаагуулаад умла. Унсан ч гэсэн ч фэнтэй байна уу надаа гарахгүй. Энэ хажуу суучсан дөөм сайн нэг шороотой болцоод өрөөд рүү яа. Оо за. За дараа чи өчрөө бүгч гараарай. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч 100 хүг байгалийн гаралтай Lime Cola. Монгол хүний ярьсанд тусгайлан зориулв. Crystal Skin. Монгол сүвээр дэлхийг ундаална. Сүв хөвцөт компани. Цэвэр жимсний амт TP Pops. Амтлаад үз. Хамгийн амттай Steamo. Манайхас ч одоо наран хүү маань сая унцлаа. Уул нэг сайн бөх байгаа. Тэгээ бас л их шаггүй залуутай таарчлаа л да. Тэр дөрийн тэр дуучиж бас сайн барилддаг юм гинэ. Би сая л асрынх нас асуу. Одоо шигэ хүчтэй байдгийм бай. Тийм, манайхан ч нэг соёлын багштай манай баг. Одоо гэрэлчлүүлэн байна. Байна. Тэгээ гэрэлчлүүлэн дэл найдлага тавьж байна да. Өөр одоо хоёр л бүх байна уу танахаас? Ерөөс нэг багаас хоёр л бүх гарч байгаа шүү дээ. Тэгээд нэг маань унчлаа. Уул нь их сайн барилддаг хоёр бүхэл гаргасан. Нар хүч ер нь бол цолтой л да бас. За ер нь бөхчүүд бол хүч тэнцэл баг шиг шүү дээ бүгд. Тэгээ би бол энэ жил анх удаагаа барилдж байна. Нөгөө битүүмөр гэдэг шиг. Ямар ч юм энэ жил нэг давчлаа. Ер хүн байна даа бас нэг. Наадамд 3 дуутай, найранд 3 дуутай гэдэг шиг. Орч ясны 3 давх гал үзэндээ. Үзэндээ. За өөр төрлөөр одоо өрсөлдөв. За хурдан мөрөө унна. Уннаа. Тэ. Танаахнаас одоо өөрөөс чинь илүү жижиг хүн байхгүй нь. Байхгүй байна. Би л хамгийн шагналхан бэлтгэл гэж байна. Тэ. Манай асар чинь нөгөө ихнас асар. Тэгээ яг одоо найдлага тавьж байгаа. Угаасаа медаль авах хаа намсрын нор авах маань барилдж аваад сая давчлаа. Таны үсээ ирээд юу гэж өөрт чинь? Хичээсээ шүлгэсэн. За тэгээд наадамд их ачаал бүгд л өгдөг тийм ээ. Тэгээ ямар ч өдөр байсан их сайхан байдаг. Тэгээ өнөөдөр үнэхээр гайхалтай сайхан байна. Одоо бүх юм аа тэмцээ явагдаж байна. Энд одоо бид нар байт харванд орсон. Одоо бид нар орой тоглолттой тэрнээсээ өвн бас харвчаад явчих гал байж байна. За дөрвийн дага оноолтоор таарж байгаа. За ийх үе хэлээ 101 мандал алтан шага баруун нэг мандал намсраа нороо. Намсраа номрын учраа бүх Эрдэнэ баяртай таарсан. За алтан шагатай жүжигчин онон ах таарчээ. За Ясуузи сайхан барилдах барилдаан бол Эрдэнэ баяр намсраа нороо хоёрын барилдааныг үзүүлжтэй болоно. Алтан шага онон ах хоёрын барилдааныг их арай өөр өнцгөр үзэхдээ гоё барилдаа болгох байх. За, унсан бөхчүүд нь мөнгөөр байх юм. Энэ мөнгөний хэл хэрэг байсан уу? Юу гэдэг бараг гэж оноо дондоо авчих юм шүү. Мөнгөөр байлж байгаа шүү. Аа за. Биш ээ, тоо хэр биш. За, шага бол хинтэй л бол хинтэй барилдах гэж бид. За оноо ахын жоохон барилтаны олон төмнөө цахилгаан гоног гэж алдарсан шүү дээ. Шагаан минь тэр оноо ахын хурд мурдын шиг тооцоолох хэрэгтэй. Тэр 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 өөрөө унжа яа. Гитэрхээ цахилгаан дчихад. Аа яа яа тарас нь өөр унж. За энэ барилдааны дараа асар асраас эрэгтэй нэг эмэгтэй нэг шагаа харваа явагдана. Асар асрынхаа эрэгтэй эмэгтэй нэг нэг шагаа харванд оролцох хүн бэлдэж байгаарай. 6 асар байгаа. За 6 асрын нийт 12 хүн ээ. Гэлаа та хуушур ирлээ. Баярлаа. За энэ нөгөө манай сийлэгмаа их чи хийсэн хуушур надад хямдруулаад 900-аар зарж байгаа. За шагаа хоног хоёр маань сэрүүн барьцснаас барьцлаа. Энтэй амгийн өрөлийн сумын яриад өрөлийн театрын жүжигчин шагаах маань бол ерөнхийдөө 10-аас адуумалтай нөцөлж ирсэн барилдаанч. За сайн бүгдээрээ гээд дахмаа гэж байна. За. За.
아르코 아르코 데르츠 소코 타오르고 만 토그토르 데기 인기치 이게 내가 아르 몽글리 아르 타무리 보여줄지 세 어떤 줄 도둑 나간 데부터 아르 타무나 바이르도스 이니쿤 하이프타 이키 스포르토 인기 차이점 곧 운기는 세트가 하르기 하루스음 사이칸 바이 몽글리 아르 타무 어떤 주제 되니 하르 더 있었나 아마 그만이 자 아마 그 치러 토리가 어레 자 За нодлынгийн бисрэг наадмууд бас боёо ахмаа сайхан барилдсан. Энэ жил бас нэг даваад одоог дахиад барилдаад гарч боёо ахтай сайхан амжилт төсөй. Бүхэн таврыг алдсан уран сайхан бихийг уралдуулнаа боёо ахмаа. Ура! Дөрийн тавын давааны байгдчд 2 сая төгрөг өгдөг юм биш тавлаа. Боёо аха. Наад чи нөгөө нэг манай хошин урлагийн салбарын хүн биш штэ. Ямар нэг юм аахгүй наа чи яс үзэн шүү аха. Тэгэр хянуур байна шүү. Дүүн тантайгаа байсан бол шал өөрөө барилд мэдчихэв байж. За, гадбарыг араас таваад авчихсан. Зоригтой саяныхаа гүйцээсэн бол явчихар байсан. Дахиад дотор нь хутгсан. За, дэг наагаад үтсэн. За, ууд их сайхан барьцтай болоод авлаа да. Аа, гараад цаунаг унаг унаа яа. Үстэнэрэ. Агтай сайхан барилцсан барилцсан гайхалтай. Та намсрын оруу. Зүүн гараа согны араас барилцтай. Баруун гараа идэг усны барилцтай. За Эрдэнэ хоёр Синжигний барьцтай. Эй, татай, стандык. Ястад хашир авраг юм да. Тэр ихэн тент нь ганцхан хавраад агаар дэрхгүй явуулчихлаа шүү. За манай дүүнхрийн гараа шаа ямар гоё юм бэ? Сайхан барилдлаа одоо тэгээд нөгөө тоотой өхийн таанд орж тархан задаг нэмжээрээ сатгалаа. Дүүгэр бол ерөөсөө таатай сайхан орж байна. За одоо энэ сайхан ТВ тавлал энэ өдөрт бисаг наадамд орж байна. Нэг тавлаа. Энэ сайхан уран барилдсан гараа. Үзүүштэй барилдсан. Дараагийнхаа аврагыг гараад хэлсэнгүү. За маш хөөгөл. За дүүгэр бол ерөөсөө тооцоологдоггүй орж ирж байгаа. Сайхан аврагыг мөр аваад ачсан гэдэг. За энэ хоёр барилдаа их ширүүн байна да. За яг энэчнээс л их сайхан уран барилдсан гарна. Үзүүштэй барилдаан. За жамаач хөөгөл. За өндөсний бүхэн барилдааны дөрвийн даваанд хоноотаарсан. За дотор талаас нь хаглаа цэнжигний өснө татчихлаа. Арахгүй барилдааны туршлага харуулж байна да. За хизаалан асрыг төлөөлөж барилдсан дуучин Жамсранжив. Дуучин Дүнхэр Живар дөрөв давжинд барилдааны Шүвгийн дөрөвт шалгарч үлдлээ. За дүнхэр туу асард өрж шороо мөрийг аваарай. Нэвтрүүлгийн ивент эдгэж 50 амьдралыг эрхэмлэгч Монрай даатгал.
Мастра буца. Тотца. За эмэгтэйчүүдийн шагаа харваа гэсэн. За тагааны асраас сэ гавьяч чи сэлэг соёлонгоос гавьяч чи чи одон чимэг их чи. Энэ сонлоо. За эмэгтэйчүүд снийг оноо авлаа. Саймэр хэнтэй инээр. Энэ соёлоо асрах юм шээ гоё. Сайн та асарлуучин хүмүүс нэг ойртохгүй байгаа сүрдээд сүрдээд ингэр дүүрэн тэмдэгтэй хүмүүс сүрдээд холдод ойртойдгүй юм биш. Асно. За одно их чи хоёр дахь сумо. Саяла асрыг. Жохон хацгаа авчлаа. Зүс яг л ирж байна. За сэлэг баг чи сум. Тэр цаагур шороо усж байгаа. Энэ хизаалангийнхан байна уу? Энэ төмөн үлзийн хожиж можоод омж моноод байхад энэ танаа асар тахал гарцсан юм би. Төмөн үлзий танаа асар тахал гарчээ хин чадах. Хинчээс яах вэ? Ээ ээ гоё за. Төмөн үлзээ хоёр дахь авсан. Гадуур төмөн үлзээ дахиад босго. Ахтар ахтар. За хизаалаа асар хоёр болсон тий. Нэг онсон байна. Агнас. За одоо шага хороо манд массаг яваад өндөрлөө. Сая одоо багуудаас нэг нэг эртээ мэтээ хоёр хүн гарч ирсэн. Одоо уралцсанаас хадрагнаас хадрагны багаас хоёр оноотой. За одоо их насны багаас нэг оноотой. Соёолон гоо нэг оноотой. Нэвтрүүлгийн ивент идэвч 50 амьдралыг эрхэмлэгч Монрай Даатар. Хүргэж байгаадаа таатай байна. Дуташи.
Тусан ар битүү дэргэнэ Коргон бэдийн төчийг Суксус тол хаттарма хамтран ажиллагч 100% байгалийн гаралтай Lime Cola Монгол хүний ярьсанд тус хайлан зориулв Crystal Skin Монгол сүвээр дэлхийг ундаалн сүв хөвцөт компани Цэвэр жимсний амт TP Pops Амтлаад үз хамгийн амттай Estimo